Extra. 18 настай гэхэд амьдрал дөнгөж талдаа, 17 тод минь чинь бүх зүйлийг сурлаа, 16 тад life бичиж чадарч байлаа, 15 нас арал амьдрал төл тавьж байлаа. Эргээд харахад инээдтэй юм шиг хөгжилтэй өдрүүд, эргэх цаг хугацаа хөгжим хөөгэлсөн мөчүүд, ээжийнхээ өмнө буруутай би өвдөг сөгдөөд, уучлаарай гэхэд нүднээс нь нүлс бөмбөрөөд, амьдрал гэдэг дээшээ доошоо унаж босон наашаа цаашаа алхам бүлдээ өөртөө хэлдэг хөгшөөн өөрийнхөөрөө шалдаа. 3 4 жилийн өмнө нийгэм хүүгийн бодол тэрхэнд нь лам басаж хэрэгтэй зүйлээ оролт рэпийг солиосон 2015 2 жил өнгөрөхөж сураагүй хоолны сав гацсан хэрэгтэй дээр нь цагдаагийн гав. 10 жилийн бацаан өөрийгөө дэлгэж шав. Халаас юусан цагдаагийн газар эцэг минь нөлсөн. Хамаатан садан бүгдээрээ над руу чичиж муулсан. Хоол байсан ихийнхээ санааг зөндөө зовоосон. Бодоод байхад баран кадр өмнө минь овоорсон. Овоорсон зүйлийн одоо оноос цэцэлж эхлэе. Ирээдүгээ бодоод энэ бүхнээс нь бүгдийн цэглээ. 18 настай гэхэд амьдрал дөнгөж талдаа, 17 тод минь чинь бүх зүйлийг сурлаа, 16 тад life бичиж чадарч байлаа, 15 нас арал амьдрал төл тавьж байлаа. Эргээд харахад инээдтэй юм шиг хөгжилтэй өдрүүд, эргэх цаг хугацаа хөгжим хөөгэлсөн мөчүүд, ээжийнхээ өмнө буруутай би өвдөг сөгдөөд, уучлаарай гэхэд нүднээс нь нүлс бөмбөрөөд, янжуур байхгүй бол сэтгэл суун хатуу хүмүүжил төсөөгүй эр хүн ганцхан ээж минь миний шүтээ хаяад явсан эцгийн хойноос харамсахгүй бүгдийг бүтээн зүрх гаргаж өчөж байсан тэрний хайрын захиаг зэрлэгээр урж тастаж байсныг бодоход саяхан зүрх сэтгэлдээ шивнэлээ дурлахгүй шүү дахиад сэвэлсэн бичи болгонтой дотон сухгүй нахиалж 10 тоолоход алга болно бидний тэгэхээр дурлна 10 шиг болосоо би нэгтэн барай олон миний үйлдэл харин чиний яриа олон гараанаас сүүл гараа нэгт байранд орно. Эерэг байсан болосоо би нэгэн төрчихсөн эсрэг байсан хүмүүсийг мань чинь зөөлчихсөн час залуу байсан зүрх одоо хөрчихсөн хайртай байсан хүн минь худах зоогоо цуулчихсан. Яснаа би мэдэхгүй үргэлж хэрүүл хийдэггүй хүний би байсан тэгэхэд чи зайлсан. Яхаа мэдэхгүй хүнийг одоо буцаах хэрэггүй зүрх амар гарсан би зөвхөн чамайг л хайсан. Цацаа шаасан юм амаа чинь өөр нь өөрийнхөөрөө жаахан жөөх байсан эксүүд нь битгий хөөрөөрөө удахгүй хагас шаан хип хопод гигэн дүрээрээ хийвэл хий хийхгүй бол бидний хушуу дүрээрээ. 18 настай гэхэд амьдрал дөнгөж талдаа, 17 тод минь чинь бүх зүйлийг сурлаа, 16 тад life бичиж чадарч байлаа, 15 нас арал амьдрал төл тавьж байлаа. Эргээд харахад инээдтэй юм шиг хөгжилтэй өдрүүд, эргэх цаг хугацаа хөгжим хөөгэлсөн мөчүүд, ээжийнхээ өмнө буруутай би өвдөг сөгдөөд, уучлаарай гэхэд нүднээс нь нүлс бөмбөрөөд. 18 настай гэхэд амьдрал дөнгөж талдаа, 17 тод минь чинь бүх зүйлийг сурлаа, 16 тад life бичиж чантарч байлаа, 15 нас арал амьдрал хөл тавьж байлаа. Эргээд харахад инээдтэй юм шиг хөгжилтэй өдрүүд, эргэх цаг хугацаа хөгжим хөөгэлсөн мөчүүд, ээжийнхээ өмнө буруутай би өвдөг сөгдөөд, уучлаарай гэхэд нүднээс нь нүлс бөмбөрөөд..